Яруу найрагч Лавайн Энхсайхан. Эгшиглэнт намрын цалиглант ай. Нар хажид сүмд залрах бурхдын мэлмий шиг амарлингуй. Найман тахилын дунд гэрэлтэх цагаан лавай шиг цацрангүй. Энэ намрын тунгалагшлын шаргал навчис адуутай цуг унгалдан эргээд тун чиг ялдмаар газрын хээлэнд юуны учир будран шингээ болов. Туурайн төвөргөөнд хэний охины сэтгэл цалиглан дэвэрч, турихан алаг зүрхэнд нь гал улаан сарнай дэлгэрээ болов. Одхон тэнгэрийн царамд залрах ван сэмбрүү шиг эрхэмсүү. Олон зууныг давсан дээдсийн судар шиг элгэмсүү. Энэ намрын бороо цасан дундуур нь алсыг зорьсон нутгийн минь шувууд бодлогогүйхэн хайрынхаа зовлонд сэнсэрсэн хэний хүүгийн гунигийг дээрээ ачиж зүтгээ болов. Бодол бодлын дундуур нь зурвасхан гэгээ гялс хийлгэж борог өвсөн дунд ямархан дурсамж гэрэлтэж үлдээ болов. Сүүн замаар ерөөл дагаж ургасан сүмэн өвс шиг учралангүй. Сүүлчийн шаргал ангирын зүрхний зөөлөн дуу шиг хоргодонгүй. Энэ намрын задгайшрлын агаарт хичнээхэн цэцгэс амиа өрн гундаж залбирлын үрээ хийсгэн хойтон хаврыг угтахаар зорио болов. Оргил бугын урманд хичнээхэн согооны гижигтэй бөгс хавчигнаж амин нэхлийн үрээр цэнгэлийн аялгуунд шандууран төөрөө болов. Уртын дууны бидэр татсан нугалаанд ухаарал хөвг шиг аргадангуй. Өрний цэнхэр зэрэглээнд сэтгэлийн салхи хөдлөх шиг цалиглангүй. Энэ намрын тарнийн гэрэлт өдрүүд хичнээхэн амьтны сэтгэлийн уйг долоож тайвширлын буйд цэцэрлэгт хүүхэд шиг хөтлөн хүргээ болов. Инээмсэглэлийн манант оргилоос жиндүүхэн цагаан салхи сэвэлзэж ирээдүй цагийн тухай учирлахад хэний үр эхэлж daarаа болов. Нууцхан хайрын аялгуунд төөрсөн амрагийн харц шиг догдлонгүй. Нумарсан цэнхэр уулсын минь хүдэн татсан бараа шиг гэрэлтэнгүй. Энэ намрын залбирлын ачаар хичнээхэн төрөлтнүүд гэрэлтэн тунгалагшиж захгүй орчлонгийн үнэн төрхийг ариуслын нүдээр хараавал. Завиллын ормоор нь хичнээхэн газрын өвс халцравч замбуулингийн бадамлсан увдист гэгээ ямархан ихээр нэмэгдээ болов. Зоргоороо омголон сэтгэлд хайрын цэцгэс бадамлан дэлгэрэх шиг догдлонгүй. Зовлонгийн үүдийг хаасан жанраа хэсэг бурхны мэлмий шиг нигүүлсэнгүй. Энэ намрын бодлогоширлын бүлээхэн айг хэний үр аргадан цэнгүүлж бодхон тишээ шүлгээр дэвтрийн хуудсаа мялаагаа бол. Бодисадын зөөлөн сэтгэл гүрний заяаг эрхшээхэд боргихон амьдралын дунд ямархан гэгээт хүний үр төрөө бол. Тарнийн гэрэлт сүмийн үүдийг манасан хос арслан шиг хүрхрэнгүй. Тайд сүрээр магтсан хүлэг баатрын цадиг шиг омогшингүй. Энэ намрын ариуслын цагаан жимээр хэний үр хүү цэцгийн үр суулган амьдралын торгомсог аялгууг бадман гэрлээрээ тэтгээ бол. Амар амгалангийн хоймроос юуны гэгээ асгаран тарж амьдын орчлонгийн зүрхэн толидонд юуны тул шингээ бол. Эзэн Чингисийн чичилсэн сэлэмний ир шиг бардангүй. Элэнц галваас зүрхэнд оршсон удмын зөн шиг бадрангүй. Энэ намрын ээнэгшлийн сүмд хичнээхэн хос зул барин мөргөж элгэн саднаа цуглуулан цэнгэлийн дуулал бүтээгээ бол. Аминчлалын харцанд хичнээхэн хүний үрийн сэтгэл зөөлрөн эгшиглэж. Аз жаргалын алтан хаалгаар гараасаа хөтлөлцсөн ороо болов. Хөрсдийн энгэр омогших ихсийн минь цадиг шиг бадрангүй. Хүмүүн заяандаа дээдлэх ардын минь жудаг шиг учирлангүй. Энэ намрын санаа ширлийн цэцэрлэгт юуны ургамал соёолон бүрэлдэж, салхитай насны өлмийд дэлбээгээ гүвж үрэгдээ болов. Саранд буялсан сэрэл нарнаар тогтнон бүгийхдээ сахиулсан тэнгэрүүдийн араншинг юугаар аргадаж тойлоо болоо. Аяа, энэ намар. Яруу найрагч Лавайн Энхсайхан. Уншсан Эрхэмбаярын Батдорж..